цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan 7-р сарын 1-ний өдөр явагдах байсан эсэлтийн ерөнхий шалгалтыг хойшлуулад байсан. За тэгвэл өнөөдөр засгийн газар ээлж тусаар хуралдаж эсэлтийн ерөнхий шалгалтыг ирэх 8-р сарын 19-ноос 22-ний өдрүүдэд авахар тогтсон байна. За шалгалтыг хойшлуулаагүй байсан бол за шалгалтад бүртгүүлсэн 40 мянга гаруй залуусын 10 мянга нь шалгалтад орж чадхааргүй нөхцөл байдал үүсэх байсныг салбарын сайд онцолж байна. За энэ жилд 40 гаруй мянган суралцагч эсэлтийн ерөнхий шалгалт өгөр бүртгүүлсэн. Шалгалтыг энэ сарын ихээр авахар товлсон байсан ч цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan 8-р сард болгон хойшлуулсан. За өдөрт 2000 гаруй тохиолдол бүртгэгдэж байсан тухай үед эсэлтийн ерөнхий шалгалтыг зохион байгуулсан бол нийт хүүхдүүдийн 10 гаруй мянган халдварт өртөх зам мөн тодорхой тооны багш нар халдвар авах гэжээ. За тиймээс эсэлтийн ерөнхий шалгалтыг ирэх сар хүртэл хойшлуулах шийдвэрийг засгийн газраас гаргаад өгсөн юм а. За харин өнөөдрийн засгийн газрын ээлжид бас хуралдаанаас эсэлтийн ерөнхий шалгалтын эцсийн товыг тогтлоо. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанд эсэлтийн ерөнхий шалгалтын шин товыг тогтоох тухай асуудлыг бас оруулж чиглэл авч ингээм 8 сарын 19-ноос 8 сарын 22-ны өдрүүдэд эсэлтийн ерөнхий шалгалтыг зохион байгуулахаар одоо болж байна. За яагаад одоо эсэлтийн ерөнхий шалгалтыг 8 сарын 19-ноос 22-ны өдрүүдэд зохион байгуулахын боломж үрдэж байна вэ гэж боломж үрдэв. За өнөөдрийн байдлаар нийт 40 мянган хүүхдийн эсэлтийн ерөнхий шалгалтанд орох 40 мянган хүүхдийн бараг үндсэндээ 38,200 хүүхд нь болов одоо яг 17-аас 18 нас буюу одоогийн байдлаар 8 сарын 19 гэхэд 100% одоо 2-р тундаа хамрагдсан байх одоо энэ боломж биднэрт гарч ирж байна. За энэ шалгалтыг зохион байгуулж байгаа 9000 гарчин багш нарыг бас 2-р тундаа хамрагдсан. Ингээд хүүхдүүд нь 2-р тундаа хамрагдсан, бүх багш нар нь 2-р тундаа хамрагдсан, эцэг эхчүүд нь 2-р тундаа хамрагдсан байх ийм бололцоо үүсэж байгаа учраас бид нар энэ 8 сарын 19-ноос 22-ны өдрүүдэд одоо ЭЕШ-ийн шалгалтыг зохион байгуулах юм бололцоонууд бидний өмнө бий болж байна гэж харж байгаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 12-оос дээш насны хүмүүсийг дархлаажуулалтад хамруулах боломжтой гэж зарласнаас хойш манай улс сургуулийн насны хүүхдүүдэд дархлаажуулалтад хамруулж эхлэх гэж байна. За улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар 12-оос 17 насны хүүхдүүдийн 70 орчим хувь нь дархлаажуулалтад бүрэн хамрагдсан байна. За энэ нь 12-оос 17 насны хүүхдүүдийг халдварт өртөхөөс сэргийлэх бүрэн боломжтой гэж үзэж байгаа юм.